Ер нь бага насноосоо аяач явдаар байхдаа оролдож эхэлсэн юм байна. Ара хотод Улаанбаатар руу тараг өгөөсөн хөдөл үрсэн үлдээ очиад тэгэл ерөөсөө ажил зах зээлд ороод ажил баса сонсож эхэлсэн. Тэгээд калхсан хаосыг үзлээр хийж эхэлсэн манай үйлдэл. Тэгээд одоо би орон нутгаар 15 хонд ирчихэд энэ үйлдэлээ өргөжлүүлээд явж байгаа. Одоо нэгэн хэдэн айл миний гэрийн хаос үзлэрийг татаж айл болсон айлууд байгаа. Энэ гэрийн бүслэхэд 6 амтын хол бол юу? 110-аас 115 мянган төгрөгийн үнэтэй. Өрхний хаос нь 15 мянган төгрөгийн үнэтэй. Торгоны хаос нь 12 мянган төгрөгийн үнэтэй. Ханы болт нь 5-7 мянган төгрөгийн үнэтэй. Тус тустай үнэлгээтэй. Ийм юм үйлдвэрлэл явуулдаг. Нэг бүсийг хийхэд энэ 3 бүсийг хийгээд 2 өдөр боддیں۔ А нэг бүслэр би бүтэн тал бүслэр нэг өдөрсхийн бүтэн талыг тэгэд 2 өдөрт 3 бүслэр орно. Өрхний өсөр бол яг баг өдөртөө багтчихдаг. Хошлон бүслэр хийхэд өвшөө хугацаа зарна л та. 5-7 өдөр зарцуулж багддаг. Метрал хөвгнөөс аваад хөвгөндөө одоо манай энэ зэ энийг өгч хийлгэсэн байгаа. Ер нь тэгэд хөвгнөөс аваад өөрсөнд нь одоо хийж өгдөг байхгүй юу? Шаарлагтай бишлүүд бол над энэ метралууд авч чадахгүй дээр бишлээ. Түүнээс мигээгээд юу метрал авцсан тэгэлд бол сайн гинэ. Ер нь бол метрал авах тал жаахан бишэл тулгараад байна. Цайтаа явуулах болохоор бас боломж бас хомстад байхын тэгэд энэ бас гоё төсөл гарч байгаа юм байна. Төстөөс бас над туслалтай үзүүлэх байхаа гэж би өөдөө бодож байна. Ер нь бол энэ үйлдвэрлэлийг би бас өшөө хөгжүүлж өшөө хөгжлийн мэрэгшээтэй болон өндөр настай усуудыг тага хамт энэ үйлдвэрлэлийг цааш нь явуулъя гэсэн бодол төлөвлөгөөтэй явдаг. Ингээд цаашаа биелэх байх гэж би бодож байна.